Эhlel туgsгул энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдөр анхны дугаар бас та бүхэндээ хүрч байна. За тэгэхээр хүн болгоны амьдрал нэг цэгээс эхэлдэг бол хүн болгон бас төгсгөлөө өөр өөрсдийнхөөр хардаг байгаа. Өнөөдөр нэвтрүүлэгт маань Герман улсын холбооны бүгд найрамдах Герман улсын одоо Бавар мужийн иргэдийн төлөөлөгч, за залуучуудын холбооны ерөнхийлөгч Солонгоо маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд чамд энэ өдрийн мэндийг хүргье. За сайн байна уу? Өнөөдөр одоо бид тэр нэг тийм шинэ төрлийн гэх юм уу тий. Одоо нэг ток шоу эхлүүлж байна. Тэгээд өнөөдөр бас цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн чамд маш их баярлалаа. За баярлалаа. Урилга хүлээж авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Хизээ Монголд ирэв. За ирээд яг 2 хоног байна. Монголд ирээд сайхан байна. Та хоёртаа бас баярлалаа. Энэ одоо шинэ нэвтрүүлэг юм байна шүү дээ. Тэгээд анхны зочноор өргөдөж байгаадаа маш их баяртай байна. Сая ингээл Солонгог танилцуулахад маш олон ингээл цолгон шиг хэлбэл явлаа шүү дээ. Эндээсээ эхлээл үзэгчдэд тайлбарлавал. За хизээ анх Германд очив. Ер нь Солонго гэж хүн. Манай нэвтрүүлэг өөрөө Эhlel туgsгул гэсэн нэртэй байгаа. Энэ ямар утга учиртай вэ гэхээр мэдээж Эhlel гэдэг маань бол одоо бас амжилттай яваа одоо бизнесмен гэдэг ч юм уу амжилттай яваа одоо хүмүүсийн тий одоо эхлэл нь яг яаж тавигдсан бэ? Ер нь хаанаас байсан бэ гэдэг одоо үүднээсээ Эhlel туgsгул гэдэг нэр өгсөн байгаа. Мэдээж тэр хүмүүс маань бас төгсгөлөө яаж харж байна тий. Өнөөдөр Монгол залуучууд бас Монгол залуучуудын төлөөлөл үнэхээр гайхалтай бас бахархан багтан залуучууд үнэхээр олон байг. Энэ олон залуучуудаас ер нь бол бас их гоё олон нийттэй дэлгэрэнгүй танилцуулах. Ер нь бол нөгөө яаж яваад тэнд очиод тэгээд ийм одоо мундаг ажил ингээ хийдэг болчихоо гэдэг талаасаа яриаг эхлэв. За миний хувьд бол одоо Германд суушаад бол яг 10 жил болж байна. Тэгээд улс төр руу ороод 3 жил болж байна. Одоо улс төрлөөр суралцаад явж байгаа гэх болно. Тэгээд Бавар мужийн иргэдийн төлөөлөгчөөр 2 жилийн өмнө сонгогдсон. Тэгээд сая 3 сарын 25-нд Германы Бавар мужийн орон нутгийн сонгуульд бол залуучдын албанаас одоо ерөнхийлөгчд нэр дэвшээ. Тэгээд 99% саналаар сонгогдсон байгаа. Тэгээд 2 жилийн одоо үүрэгт ажиллаа аваад ажиллаад явж байгаа. Миний хувьд бол их орондоо Герман хэлийг сурсан. Анх 8 настайгаас би ч одоо Дархуул аймагт төрж өссөн. Тэгээд анхны хүүхэд байгаа. Тэгээд тэндээ манай Герман англи хэлний одоо интернэшнл сургууль гэж байсан. Тэгээд тэнд анхны одоо эсэгчээр нь ороод за дараа нь Отгон тэнгэр их сургуульд Герман хэлний багш орчуулагчаар төгсөөд тэгээд 2005 онд төгссөн байна. Тэгээд Германд очиод нүүр 90 амны гаж чиглэлээр суралцсан. Эмч гэсэн үг. Тэгээд тэгж явж байгаад ерөөхдөө Германд очиод олон нийтийн ажлыг хийж явж байгаад тэгэл улс төрлөө орсон доо. Би гайхаж л да. Ер нь бол улс төрлөө орно гэхээр юу гэдэг зүгээр Монголын улс төр тий. Одоо яг Германд бас одоо Германы одоо Европын улс төр гэдэг чинь энэ хоёрын хоорондын бас ялгаа хуу одоо хоорондоо одоо өөр бид эсвэл ижил төстэй зүйлүүд бас байдаг болов. За дэлхийн олон улсуудын жишгийг харах юм бол одоо ардчилсан тий арслан нийгэм хөгжөөд явж байгаа. За зарим улс орнуудад бол социалист нийгэм явж байна. За тэгэхээр би яг Германы улс төрчийнхөө хувьд гэхдээ Монгол хүн тийм ээ. Тэгэхээр яг энэ хоёр улсын дунд бас баггүй юм сурлаа. За яг миний хувьд болохоор Монгол хүн Германд байдаг Германы улс төрч гэхээр Монголын улс төрт яг байгаагүй учраас одоо энэ төр гэд одоогоор бол хэлэхэд арай эрт байна гэж бодож байна. За яг ардчилсан нийгэм хөгжсөн улсуудад бол хүний эрх хэрэгжүүлөө тийм ээ. Одоо сонгогч түмнийхээ сонголтыг хүндэтгдэг. Одоо төрийн түвшинд маань ард түмнээсээ сонгогдоод тэгээд тэднийхээ төлөөлөл болж тэнд одоо ажилтдаг байгаа. За манайхан бас одоо би чи ирээд 2 хонжийн нэлийн шуугаатай нутгаа сонгуул алхаж байгаа юм байна тийм ээ. Тэгээд одоо чи юу вэ? Ерөөсө 5 6 хоноод сонгуул алхаж шүү дээ. 26-нд гэсэн шүү дээ. Тэгэхээр миний ажиллаж байгаагаар бол би бас өчигдөр нүүр номдоо бас бичсэн байгаа. Нэг пост оруулсан байсан тийм. Миний хувьд болохоор яг ингээд яг дотроос нь биш ингээд гаднаас нь ажиллаж байхад бол 2 намын аль альнийг л харж байна. За тэгээд 3 нэр дэвшигч байгаа юм байна тийм ээ. Тэгэхээр мэдээж энэ чухал сонгуульд бол залуусаа оролцоороо гэж хэлэх бай. Тэгээд энгийнээр хэлэх юм бол улс төрт бол
улс төрч хүн байна гэдэг чинь ард түмний төлөөлөл тэнд одоо шийдвэр гүйцэтгэх эрхтэй бодлого боловсруулдаг хүн байгаа. Тэгэхээр улс төрч хүн за ерөнхийлөгч хүн маань одоо ямар нэгэн хэлбэрээр хэн нэгэн байх ёстой биш, одоо хүлээлттэй биш. Хамгийн гол нь эцсийн зорилго нь бол эх орныхоо төлөө энэ улсын тусгаар тогтмол эдийн засгийн аюулгүй байдал энэ бүхний төлөө байдаг болов уу гэж боддгийг. Тэгээд залуус маань ямар ч үсэн цаг зав гаргаад сонгуульд оролцох нь зөвөө гэж үздэг. Яагаад ер нь улс төрлөө орсон бэ гэхээр хүн чинь ингэдэг штэ. Хүн ер нь нийгмийн амтаа. Ганцаараа байдгүй юм байна л да. Тэгэхээр хэсэг бүлгэрээ нийлээд ч юм уу одоо төрийн бүс байгууллага олон нийтийн салбарынхаа ингэж явсаар хагаад тэрний одоо дээд хэлбэр нь л нам болж байгаа юм л да. Тэгээд нам гэдэг чинь хэсэг бүлэг хүмүүс одоо тэр институтэд нэгдээд бодлого боловсруулдаг. Нэгдэж. Тий одоо үзэл бодол үнэт зүйлээрээ зарчмаараа нэгдсэн тийм хүмүүсийг хэлдэг. Тэгэхээр намыг бол одоо энэ муухай, айгүй муухай юм гэж хараад байж бас болохгүй. Тэгэхээр энэ талаар жаахан судлаад үзэх юм бол энэнгүүгээр бол альва нэг зохицуулт хийхэд бол их төвөгтэй болдог. За жишээ нь одоо та бид гурван ингээд нийлчээд нэг юм хийя гэж төрийн төвшөндөө тэр нь бүлээн зөвшөөрөгдөхгүй юу гэл ингээл эн чи эргээд улс төрлөөгөө орчдөг. Тийм тэгэхээр ингэж гоё хэлбэр маягаар ойлгох юм бол энэ нэг хүн үзэн ятаал хүний дургуй хүргээд хар юм биш юм аа. Тийм. Солонгогийн ирснийх би бас нэг зүйлийг асуумаар байна л да. Энгийн үгээр тайлбарлавал одоо барууны үзэл, зүүнний үзэл гэл нэг намуудын үзэл баримт. Энийг бас ер нь энгийн үгээр тайлбарлавал энэ яг ямар утга учиртай үзэл баримтлууд байгаа. За барууны гэдэг нь болохоор яг уу баруунд бол Германд жишээ нь юм байдаг л да. Одоо үндэсний үзэлт нам бай гэж байна тий. За либерал нам нь арчслан байна. За социализм буюу коммунизмын бодлогыг дэмждэг тийм намууд байна тийм ээ. За Монголтай харьцуулаад үзэх юм бол одоо арчслан нам маань барууных болж байгаа юм тий. Хүний эрх чөлөө зах зээл өрсөлдөөн тийм ээ. Тэрийг дэмждэг бодлоготой. Зүүнний нам болохоор одоо ардын нам болж байгаа бах тий. Тэгээ ардын нам социализмын үеийн одоо хүн болгонд их ширхтэй коммунист одоо үзэл сурталыг баримталдаг ийм л гэж одоо товчоор бол хэлэх юм байна л да. Тийм тэгэхээр хүн болгон чинь өөрийн гэсэн үзэл бодолтой үнэт зүйлтэй зарчимтай байгаа. Тэгэхээр тэрнийхээ үднээ сайн бодож байгаад сонгогчд маань яг одоо өөртөө олдож байгаа ховор боломжоор энэ өдрөө очиод хэнийг сонгох нь бол үнэхээр тухайн үений одоо шийдвэр тийм эрхийн асуудал. Тэгээд сайхан сонгол болох байх гэж найдаж ин гээгээд тэгээд мэдээж улс төрийн хар цагаан PR гэж байдаг. Тэгэхээр хөгжингүү одоо зөв ардчлал хэвссэн оронд бол эрүүл улс төрийн өрсөлдөөнөр бол хоорондоо өрсөлддөг байгаа. Мэдээж хар PR байна. Гэхдээ зарчимтай, заагтай, хязгаартай тийм ээ. Тэгээд хичнээн ингээд муудаад ингэсэн ч гэсэн эргээд төрийнхөө бодлогыг явуулахад бол хамтраад нэгдээд дэвсээд ингээд их орныхоо төлөө байж байдаг. Өнөөдөр зүгээр Солонгогийн нүдээр харахад Монголд одоо сонгуулиуд хэдхэн хоног үлдсэн байна тий. Энэ бол бас чухал сэдв, маш чухал сонголт хийх цаг үе бидний ирчээд байгаа. Тэгвэл ер нь бол одоо энэ хар PR, цагаан PR гэдэг маань Солонгох гэдэг хүний нүдээр өнөөдөр Монголд бас хэр явагдаж байна. За тэгээд анзаарч амжаагүй л ахaltaа бас тий. Айхтар бас нэг сошиалаар яагаагүй л байна л да. Гэхдээ бол ерөөхдөө анзаарч байхад нэлээд хар PR, бибинийхээ өнгөрснийг дурсах, давтах, буруу шаах тийм ээ. Тиймэрхүү юмнууд бол явагдаж байна. Тэгэхээр алдаа оноогүй хүн гэж байдаггүй. Тэгэхээр ерөөсөө тэрийг орхиод за жишээ нь 3 нэр дэвшигч маань ерөнхийлөгч болоод юу хийх юм, ямар бодлого явуулах юм, залуучуудын төлөө яах юм ингээд ард түмэндээ энгийнээр ойлгуулад өгөх юм бол илүү одоо үр бүтээлтэй болов гэж боддог. Тэгээд улсынхаа нүүр царай болж байгаа одоо улсаа гадаад төлөөлж байгаа нүүр царай болж байгаа энэ хүн маань бол мэдээж одоо бэлэг тэмдгийн чанартайж байж болно тий. Одоо Германд бол бэлэг тэмдгийн чанартай байдаг шүү дээ. Монголд бол бас тодорхой хэмжээний эрх мэдлүүд байдаг. Гэхдээ эцсийн бүлэгт парламентын засаглалтай улс орон болвол одоо жишээ нь өнгөрсөн оны сонгуулиар ялсан нам маань бол тэдгээр төрийн түвшинд маань шийдвэрээ гаргана. Тэгэхээр эрүүл улс төр хөгжсөн оронд бол сөрөг хүчин бол байдаг л да. Тодорхой хэмжээгээр сөрөг хүчний нөлөө бол маш өндөр. Бие бинийгаа хүнддэгдэг болохгүй байгаа юм хилээд өгдөг ингэж байдаг. Тэгэхээр бол
тэр талаас бол ингээл амар ингээл нэг ерөнхийлөгч гарч ирээл бүгдийг өөрчлүүл юм уу эсвэл бидрийг авраат ч юм уу бүгдийг нураагаад ч юм уу тэгчгийн юм шиг ойлгоод байж болохгүй. Тэгэхээр улс орон бол сонгуулийн дараа явдгаараа явна, бодлогууд нь явдгаараа явна. Ингээд жижигхэн ялгаануудыг бол ойлгочихвол сайхан байна ярилцахад. Тэгээд миний хувьд гэх юм бол маш олон сонгуул одоо юу гэдэг 2000, 2004, 2008, 12, 16 гэл тий. Одоо юу гэдэг сонгуулиуд чинь ер нь нэлээд олон сонгуулийг одоо ингээд бас нөгөө нас биед хүрснээс хойш одоо ингээд бас үзэж байна л да. Яг бид нар нөгөө одоо миний хувьд гэх юм бол 30 гараал тий. 30 гараад 33, 4 бүрээд ирэхээр ямиг бас нэг ялгаж салгаддаг тий нас тий. За энэ чинь бас нэг юм биш үү. За энэ сонголтыг хийх юм бол бас юм биш үү гэдэг ч юм уу. Бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр энэжлийн сонгуулийн хувьд гэх юм бол надад их сонирхолтой бөгөөд бас их амар ширэн болж байгаа юм шиг санагдчих надад л. Чиний хувьд юу гэж түрүү Солонгогийн хэлсэнтэй бас санал нэг байна л да. Ер нь бол одоо тий ингээл нөгөө өмнөх батгаа гаргаал ингээл нэг хар PR нарай жоох илүү яваад байгаа юм болоо да. Ер нь бол залуучууд бид нар их тийм ухаан зарцуулж тий энэ одоо сэтгэл зүрхнийхаа чин одоо дуудлагыг сонсож байгаа сонголт гэдэг зүйлийг заавал очиж хийх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар та заавал сонголт идэвхтэй оролцох хэрэгтэй гэдгийг би бол хүсэж байгаа юм. Би бол залуучтайгаа маш их одоо идэвхтэй оролцоосоо гэж бодож байгаа байхгүй юу. Залуус бид нар өөрсдөө тий одоо цаашдынхаа амьдрал үүдийн одоо гоё ирээдүйг өөрсдөө л бүтээдэг учраас өөрсдөө зөв сонголтоо хийгээд тэр зөв сонголтондоо сайхан мэрэгэн байгаасаа миний хувьд урайлмаар байгаа. Тийм залуучууд маань одоо жишээ нь ингэж олдож байгаа эрхэн дээр нь очиж оролцохгүйгээр тэгээд тухайн одоо сонгогдсон хин нэгэн тийм ээ за одоо хэдүүлээ зөвхөн ерөнхийлөгчийн сонгуулийг болъё. Төрийн түвшээд орон нутгийн сонгуул байна тийм ээ. Төлөөлж байгаа хүмүүстэй үзэл бодол одоо хүсэл сонирхлоо дайхгүй болвол тэдний маань төлөө одоо шийдэгдэх ажил нь хийхдэггүй байна. Тэгэхээр нөгөө сэтгэл ханамжгүй байдал нь гарч ирнэ бохимдно тийм ээ. За жишээ нь Герман албаны бүгд найрамдах Герман улсад бол залуучууд маш улс төрийн идэх муутай хүмүүсөө хувийнхаа ажлыг хийгээд явж байгаа. Гэхдээ яг сонгуул болоход бол бүгдээрээ оролцдог. Ерөөсөө үүргээ те иргэнийхээ үүргийг гэж ойлгодог. Тэн дээрээ очиод өөрийнхөө үзэл бодол үнэн ч одоо зарчим дээр тулгуурсан тухайн хүнийг сонгодог байгаа аль нэг намыг биш. За одоо жишээ нэг гэр бүлдээ байлаа гэхэд эхнэр нөхөр хоёр өөр үзэл бодолтой байж болно. Тэгээд тэглээгээд манай нөхөр тэгсэнгүү ч юм уу эхнэр тэгсэнгүү манай ээж ах дүү ингэсэнгүү гэдэг биш. Тухайн хүний үнэт зүйл чи ерөөсөө л тэрэн дээрээ тогтож байгаа юм. Тэгэхээр залуучууд маань бас би гэгээлгээр харж байгаа. Тийм очих баха. Одоо бас юмны наан цааныг бас ойлгож ялгаж салгадаг болсон байгаа. Зүгээр нэг мэдээллийг жахан судлаад үзэхэд бол энэ үнэн байна уу, худлаа нь гэдгийг мэддэг болсон байгаа тийм. Солонгогийн Монголд бол маш олон ажлууд хийж байгааг би зөвхөн хувийн хувьд мэдээд байна. Хамгийн зүгээр гоё жишээ гэхэд өнгөрсөн онд Монголын маш олон мундаг залуучуудыг Герман руу улс төрийн солилцоогоор авч ирсэн байх чинь. Одоо энэ солилцоо дахиад болох гэж байна уу? За ер нь Монголд хийж байгаа ажлуудаасаа бас за тэгээд олон нийтийн ажил хийдэг гэсэн. Тэгээд нодлон бол бид нар за манай Монгол Германы хамтарсан Отгон байр сангаар санаачлаад Монгол Герман залуу улс төрчдийн солилцоо гэсэн байгаа. Тэгэхээр улс төрд орсон залуус маань одоо 9 бүрээр хилэгддэг тийм ээ одоо ялангуяа илүү муу талаасаа тэгэхээр миний одоо сурсан мэдсэн юм бол тэнд лидер улс төрчид Германы томчууд бол залуу үе халаагаа бэлтгэдэг байгаа бүр системтэйгэр. Тэгээд тэрийг харчаад би ч 2015 онд эдийн засгийн байнгын хорооны одоо гишүүн Бундестагийн гишүүний туслахаар одоо холбооны засгийн газар очиж ажилласан байгаа. Тэгэхдээ бавар мужийн бүх залуучууд маань тэнд ингээд програмд хамрагддаг юм. Тэгээд тэрийг харчаад Монгол залуус маань ингүүл яад юм бол юм байдгийн болов гэд тэгээ санаачлаад батлуулаад тэгээд Монголынхоо одоо олон намын төрийн түвшээд маань бас бидрийг дэмжсэн байгаа. Анх удаага бид нар нодлон жишээ нь төрийн ордонд олон намын залуучууд маань нийлээ чуулсан байгаа. Тий. Тэгэхээр энэ бол бас нэг шинэлэг юм болж чадсан. За тэгээд тухайн чуулганыхаа үр дүнд бид нар Албаны наримт Герман улсад төрийн түвшээд Бундестагийн гишүүд, Европын холбооны гишүүд манай Монгол залуучуудын маань хүлээж авсан. Тэ яг л залуу та бид нар шиг хүмүүсийг тэгээд энэ чуулган маань 2 жил тутамдаа явагдана. Тэгэхээр нам одоо улс төрд орцсон явж байгаа улс төрийг сонирхож байгаа залуучууд маань
энэ талаараа сонирхож үзээрэй. Тий. Дараа жил уулзах юм. Тэгээд бэлтгэл ажлууд бас явагдаж Маш сайхан манай үнэхээр бас баяр хүргэе чамд те. Маш одоо зүйтэй сайхан ажлуудыг бас хийж явж байгаа юм байна. Бид хоёрын хувьд гэх юм бол бас сайн нэг аз жаргалын хэлгээд одоо телевизэнд реалити шоу хийгээд дуслаа. Энэ жил бол 2 дахь жилдээ амжилттай хийсэн байна. Би нэг нэвтрүүлгийг үзсэн юм биш үү? Сайхан гэгээлэг нэвтрүүлэг хийсэн шүү дээ. Ерхэд бол Монголынхаа залуу гэр бүлийг дэмжсэн. Одоо хоёр байрны шагналтай. Реалити шоу гэсэн үг тийм. Энэ жил одоо 2 дахь жилдээ амжилттай зохион байгуулалтад сая дууссан. Солонгогийн маань зорилготой залуу гэр бүл нийгэм дэвшлэх төрийн бас байгууллага гэж төрийн бас байгууллагатай. Тийм. тэгэл бас нэг Монголынхаа танилцуулах тий. Та хоёр манаас тэмжчих гээл. Тий, тийм шүү. Өөртөө бас Солонгогийн цаашдын зорилго. Зорилгын хувьд бол за би нилээд ажиллаар ирсэн байгаа мэдээж. Ерөнхийдөө бол ихтэй ажиллаар ирдэг байгаа Монголда. Тэгээд жил болго ирдэг. Тэгээд бас мэдээлэлээс хоцорчгүй хичээн Монгол хүн юм чинь. Олон нийтийн ажлууд маань хүмүүлгийн ажлууд байгаа. Сая би олон нийтийн ажил хийгээд 4 жил хүмүүлгийн бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, орон нутгийн хүүхдүүдэд тусалдаг байгаа. За тэгээд Германы хөрөнгө оруулалтаар одоо энд цэцэрлэг баригдаж байна. Тэгээд арай бэлэн болоогүй байна. За 2 жилийн өмнө та бүхэн сонссон бол Герман Монгол хэл дээр хамгийн анхны шүлгийн аудио CD гарсан байгаа. Тэгээд энэ CD-гээрээ дамжуулаад одоо хэлийн чандад байгаа эх орноос санаж байгаа монголчуудаа нэг талаар зориулж байгаа. Нөгөө талаар бол одоо нүүдэлчин арт түмний соёл, ардын ам зохиол, уран зохиолоор дамжуулж бид нар өвлөгддөг. Тэгэхээр тэрийг одоо гадныханд харуулах зорилгоор за тэгээд энэ CD-ийнхээ орлогоор орон нутгийн хүүхдүүдэд номын сан барьж өгч байгаа. Тэгээд энд маань бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан номын сан байгаа. Төлөвсөн ажлууд байгаа. Тэгээд дурдах юм бол ийм байна. Өстө мундаг байна. Өнөө өглөө би яг өөрөө чинь постыг хараад яг за өнөөдөр Солонготой ярилцах нь хамгийн зөв юм байна. Хамгийн анхны чинь яг Солонгоор өрхөн зөв юм байна гэж бодсон л доо. Яагаад одоо залуучууд сонгуул өгөх ёстой гэж гэсэн нэг юм утгатай пост оруулсан байсан. За яг сонголтгүй сонгуул байна. Хэнийг сонгох хүн алга гэнтергээд яг одоо ингээ ойр орчны ханаас нөхдөөс ингээл харж байгаа. Тэгээд би яг тухайн үед би чинь нөгөө гадаадад амьдарч байгаа учраас өөрийнхөө үзэл бодлыг хэлэх нь зөв юм болов бас нэг өөрийнхөө талаас тийм ээ. Тэгээ энэ дотор байхгүй энд чинь янз бүрийн юм хэлчих юм бол бас аль нэг талыг баримталчих юм болов гэд тэгээд нэг энgineer яагаад сонгуульд оролцох ёстой вэ гэд тайлбарлаж бичсэн байгаа. Уншсан. Тийм. Тэгээд ер нь бол тийм те тухайн хүнийг сонгох нь бол сонгогчийн эрх мэдлийн асуудал. Тэгээд тэргээ бодож жогоод за нэг ийм ялгаа байдгийг нэг л мэдхээр тийм тэгээд тэгж бичсэн байгаа тийм. Уг нь бол энд оролцохгүй ингээд neutral бай гэж бодож ирсэн. Тэгээд яагаад ч юм өчигдөр эх орондоо ирээд нилээн бас ажиглалаа тэгээд бид хоёр ингэж бодсон л доо. Ямар нэгэн одоо ток ярилцлага гэдэг ч юм уу те. Нилээн урт хэмжээний бас хүмүүсийг зарим жоохон бас салхах тийш байдаг. Бид хоёр бол эхлэл төгсгөл гэдэг энэ ток нэвтрүүлгийг яг тоочны 15-аас 20 минут бай. Тэ? Тэгээд олж байгаа ч юм маань яг гоё бас давч бөгөөд тодорхойгоор өөрийгөө яг гоё илэрхийлээл тэгээд нэвтрүүлэг маань өнгөлөе гэсэн юм л зорилго тавьсан. Сайхан нэвтрүүлэг байна. Тийм залуучууд маань одоо гэгээлэг байх хэрэгтэй. Тэгээд Монгол залуучууд маань их мундаг байгаа штэ. Одоо дэлхийд дээр бол маш олон амжилтуудыг үзүүлж байна. Гэгээлэг байна, сайхан байна, бие биендээ тусалж байна. Сайн дурынхан бас бий болж байна тийм ээ. Тэгэхээр таадынхаа бас нэвтрүүлэгт амжилт хүсье. Маш их баярлаа. Цаг маань арай болов шүү шүү. Тий, ярилцах цаг жоохон байж. Солонгогийн нүдээр харахад өнөөдөр ер нь манай монголчуудын амьдралын хэмнэл ямар вэ? Гоё штэ. Хурдтай, ирчтэй тийм ээ. Тэгээд сэтгэж. Өчтөр одоо 2 хоногийн өмнө яг буухад Монголын агаар ямар санаж байна. Яг ер нь бол байнга ирдэг л бахал та. Тий, Монголынхаа ялгаа байдаг шүү дээ. Салхийг маш их сандаг. Монголтойгоор үнэхээр сайхан байдаг. Тэгээд ирээд шууд одоо нөгөө энэ бас нэрээ сонирхолж хэлэхэд Германд байдаг одоо зураач гэгч маань Монгол гэгч маань үзэсгэлэнгээ Шангрила молд одоо гаргаж байгаа 4 үйлрэлгээд тэгээд буугаад бас найс нөхдөж уулзаж амжаагүй энэ тэр хичээхээ ажилд туслаад очиж үзэсгэлэн дээр нас тусалсан.
Тийм. Монголд ирэх болгон сайхан байдаг, эрч хүчтэй, илүү юмыг бас сэтгэдэг тийм ээ. Амьдрал буцалдаг штэ энд тийм. Сайхан байдаг тийм. Нэг л гоё тийм. Өнөөдөр тэгээд бид хоёр бас маш азтай байна. Тэгээ хамгийн ихний нэвтрүүлгээ одоо чамтай ингээд ярилцаад сууж байгаадаа бас тэгэхээр их баяртай байна. Тэгээд чиний бас цааш тийм ажил тэгээ төлөвлөсөн бүх зүйлд чинь бас өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөе. Тэгээд өнөөдөр бол зүгээр л ямар нэгэн нэг хайхтар тийм бас уус төржөөд идэх ч юм уу тийм одоо ярилцлага бид бас хийхийг бодсон зүгээр залуусын нүдээр бас залуу хүмүүс Монголд маань бас амьдрал ямар байна тий бас Европт бас хүмүүс яаж амьдраад байна гэдэг ч юм уу Европын одоо Германы одоо улс төр бас ямар байдаг гэдэг талаар ч юм уу тий тэр талаар бид ингээл бас жоохон ч гэсэн яриа өрнүүлээ маш сайхан байлаа. Танаа нэвтрүүлгийн нэр их таалагдлаа. Их даруухан эхлэл тэгээд төгсгөл гээд яг дуусгаж байгаа биш ах гэж би харж байна. Ер нь хүн аль цэгээс эхэлсэн цаашаага юуг төлөвлөж харж байгаа юм гээд. Тэгээ миний хувьд бол Монгол залуусын үн цэнийг одоо дэлхийн хэмжээнд те бий болгох одоо үнэлэмжийг үнэт зүйлийг бий болгохын төлөө одоо миний бүхэл ажил чиглэж идэг. Тэгэхээр та хоёрынхоо бас энэ сайхан уран бүтээлд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Маш их баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За. Амжилт хүсье.